Дэлхийн охид бүрийн гүнж болох мөрөөдлийнх нь гүр эх орноос сурталчлан таниулах боломжийг олгодог. Little Princess of the Globe хүүхдийн миссийн тэмцээн өнгөрөгч сарын 24-өөс 10 дугаар сарын 4-ний хооронд Турк улсын Бодрумд 26 дахь жилдээ амжилттай зохиогдлоо. Хамгийн анхны хүүхдийн миссийн тэмцээний нэг Little Princess of the Globe-д манай улсын хүүхдийн миссийн тэмцээний 4 ангиллын ялагчид оролцсон юм. Эх орноо төлөөлөн дэлхийн тайзнаа өрсөлдөж дитмийн эзэн болсон эдгээр охидын амжилтаас гадна тус тэмцээний шүүгчээр ажилласан Little Princess of the Globe тэмцээний Монгол улс дахь албан ёсны төлөөлөгч Инх Жаргал шилдэг National Director-аар өргөмжлөгдсөн байна. За, Туркийн Бодрум хотноо болсон. За, олон улсын хүүхдийн гоо зүй болон урлагийн наадамд, за, тэмцээнд манай Монголоос 5 одоо үндэсний ялагч маань тодроод эх орноо төлөөлөн оролцсон байгаа. За, энэ одоо тэмцээнд оролцохдоо шилдэг 7-гийн 3-ыг нь авсан одоо ийм амжилттай. Тэгээ миний хувьд бас үндэсний одоо зохион байгуулагчийн хувьд бас шилдэг үндэсний зохион байгуулагч гэсэн шагналыг авсан. Little Princess of the Globe 2016 тэмцээнд эх орноо төлөөлөн оролцсон үндэсний ялагчид Монгол улсад 4 насны ангиллаар зохион байгуулагдсан Princess Miss Mongolia 2016 тэмцээний ялагчид юм. А миний хувьд гэх юм бол одоо шилдгийн шилдэг гүнж мисс, зам одоо илдэг найрсаг тийм мисс гэсэн ийм одоо хоёр тууз болон хоёр титмийн эзэн болсон байгаа. Үүндээ бол үнэхээр их баяртай байгаа. Баярлалаа. Тэгээд энэ UBS Global телевизээс зохион байгуулсан Princess Miss Mongolia энэ тэмцээнд миний аж охин Нямсүрэн шалгараад, тэгээ улмаар дэлхийн бяцхан мисс тэмцээнд одоо авьяас чадвар, ахуал самбаа, одоо гоо үзмжээрээ шалгарч титм авч одоо ирлээ. Бид аав ээж, өвөө эмээ, ах дүүс цөмөөрөө маш их баяртай байна. Дэлхийн миссийн 2 дугаар байрыг, дэд байрын шагналыг аваад ирсэн Монголдоо. Тэгээ бас олон улсын ертөнцийн шилдгийн шилдэг миссээр шалгараад хүрээд ирлээ. Нийт 20 гаруй орны авьяаслаг охидтой өрсөлдөж Монгол улсынхаа нэрийг дэлхийн тайзнаа цуурайтуулж өөрийн авьяас бэлгээрээ тэргуунд нь байсан охид маань үндэсний бүжиг, уран нугаралт, дэлхийн сонгодог уран бүтээлийг тоглон өрсөлдснөөс уран нугаралтаараа манай улс авьяас шалгаруултанд нэгдүгээр байр эзэлж, бага насны оролцогч гэгшиглэн Miss Thailand болон Mini Top Model номинацийн эзэн болсон. Түүнчлэн шилдэг оролцогч Miss Эмүүчний ээж Miss Moms олон улсын тэмцээнд 3 дугаар байрын эзэн болсон байна. Оролцсондоо баярлалаа. Би тэгээд шилдгийн шилдэг болоо. Little Princess World гэдэг дэлхийн гүнж гэсэн ийм хоёр шагнал авсан байгаа. Миний тэмцээний хажуугаар бас Miss Mom гэдэг тэмцээн зохиогдсон. Тэрүүгээр манай ээж Miss Mom гэдэг хоёрдугаар байранд болсон. Сэтгэл бол маш сайхан байна. Би өмнө нь бол Монголынхоо мисс болсон бол одоо дэлхийн ертөнцийн гүнж болоод буцаад хүрээд ирж байна Монголдо. Эх орныхоо нэрийг дэлхийн тавцанд гаргаж 70 гаруй оролцогчдын дунд монголоор овоглон авьяас бэлэг, ур ухаанаараа тэргүүлсэн титмийн эзэд охиддоо баяр хүргэе.